Хэлбэрэл шүнжигтэй сүмбэрхэн ичээтэй гэсэн эрхэмдэл хүндэтгэл бэлэг илгээснийг зориулан уламжлахаар залгаж байгаа. Ичи элдвтэй эрхэмсэг охин ингэц ягаас энэ хорвоо ертөнцөд ирсэн баяр төдрийн мэндийг хүргэе ээжээ гэсэн эрхэмдэл хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар ичи шүү танилуун залгаж байгаа. Байна уу? За сайн байна уу? Энэ сайхан орой мэндийг хүргэе. Сайхан намарчж байна уу та? Сайхан намарчж байна уу? Сайхан, элдв эгч мөн үү? Мөн үү. За элдв эгчтэй өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр. Төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг өний өмнө дандан хүргэе. За баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? Манай хүүхдүүд юм болов уу? Манай дүү юм болов уу гэж. За тэгээд л бодоод байна уу. За тэгвэл ичиг нь би их тэнгэр гэж мэгэнэм. Ичиг нь би их дэлхий гэж мөрөгнөм. Ичиг нь би их наран гэж дулаацнам. Ичиг нь би эрх саран гэж эрхэлнэм. Ичиг нь би үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ичиг нь би үнэн хайр гэж бишрэнэм. Ээжтэй маш ихээр хайртай шүү. Ээжээ та минь бид дөрвийг өсгөх гэж энэ насаа зориулсан билээ. Биднийг юугаарч дутаадгүй өмсөж зүүх мэдлэг мэргэжилтэй болгож өсгсөн билээ. Та минь эрүүл саруул өвчин зовлонгүй үр хүүхдүүд биднийхээ дэргэд үргэлж хамт даан байгаарай. Охин нь удахгүй ичидэн яваад очноо. Та минь хэцүү байж байна гэж ганц ч удаа уйлд суугаагүй асар их сэтгэлийн хаттай билээ. Амьдралд сурч болох бүхий л ухааныг охиндоо зааж сургасан юм шүү. Элбэрэл шүнжигтэй сүм бурхан танийгаа уурлуулж гомдоож байсан бол үрэн уучлж өршөө. Таньда маш ихээр хайртай. Урд насалж урт удаан охиндоо сургаалan хайрлаж үрсийнхээ буян зяаг дэгшитгэж яваарай. Таньда хайртай шүү. Таны үргэлжлэл охин энх заяагаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо за охиндоо баярлалаа. За тэгэлгүй яах вэ? Тэгээд нэнэл торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Тэгэхээр та минь охиндоо зориулж хэлэх сэтгэлийн сайхан үгсийг энэ мөчид сонсъё. За миний охин хүн хүнээс дутгааргүй мэргэжилтэй үнэнч хүүхдүүдтэй сайн ядаж хүний сайн хан байгаарай гэж ядсан захий. За тэгэлгүй яах вэ? Тэгээд ичи бурхандаа нэг охин ажин шүү. Тэгээд ээж Тэгээ сайхан ижи бурхандаа нэгэн сайхан дууг охиноос нь зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За за баярлалаа. За ижигийн би үнэн хайр гэж бишрэнэм. Ижигийн би үлэмж мэрэгэн гэж сонсном. Ижигийн би үлгэрийн дагна гэж дуурайнам. Ижигийн би гэрмэн гэж яарнам. Ижигийн би гэмэн гэж тэмүүлнэм. Ижигийн би итгэл минь гэж зүтгэнэм. Ижигийн би зацал минь гэж загнуулнам. Ижигийн би хорвоод ганцхан гэж хайрлнам. Ижигийн би ховорхон учрал гэж хүндэлнэм. Ижигийн би хосгүй буянтан гэж багтнам. Ижигийн би холдошгүй сахиус гэж талархнам. Ижигийн би амьд бурхан гэж залбирнам. Ээжтэйгээ ярих хамгийн гоё. Эрх чи хаяа таних минь чи гоё. Гүнсэн адныхаа сэтгэлийг цэднэж гэгэхэн орчлонгүй дуулах минь гоё. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Инх хүчтэн бүтэн эргэж байгаа сайн. Хүн бүхэн хайраар Хуурамч ертөнцийн өнгөнд хуурдаггүй ганцхан сэтгэл бий. Хайрлах хүслийн чамдад урвдаггүй ганцхан итгэл бий. Хатуу хорвогийн харгуйд газайдаггүй ганцхан аврал бий. Хайгаад харагддаггүй бурхад хайртай ичимэн зүрхэн амьдрдаг да. Жаргал зовлонгийн торигд жаргадаггүй ганцхан нар бий. Жолоогүй зүрхний дэргэд холддоггүй ганцхан сар бий. Жам торжлонгийн химнэлд анзаардаггүй ганцхан бурхан бий. Жаахан ичимэн хайранд л заяа тавилан бадмалдаг да. Хайртай ээжтэй төрсөн өдрийн баярын минь төргий. Хан цэнгэр урслангийн хамгийн гоё дансаглал, хамгийн агуу хайр таны ас минь гардаг юм шүү. Хайртай шүү. Амьдрал харилсан мэд бурхан ээжтэй амин хайртай охиноос нь. Ээжтэй дэлхий минь хамгийн гоё. Энэ нөлөөчлөн нартай хурцтай нь гоё. Хүн бүхэнд жаргал ёроогоо хорвоогүй рааж дуулах минь гоё. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Их хүчтэн бүтэн эргэж байгаасай. Хүн бүхэн хайраар чимэрлэх болтугай. Хүч дэлхий минь мандаж байгаасай. Ээжтэй бүхэн минь жаргаж байх болтугай. Их хүчтэн бүтэн эргэж байгаасай. Хүн бүхэн хайраар чимэрлэх болтугай. Хүч дэлхий минь мандаж байгаасай. Хүч дэлхий минь мандаж байгаасай. За тэгээд энэ орчлон хорвоод байж бол хамгийн тансаг сайхан бүхнийг таньдаа болон таныхаа гэр бүл амьдрал хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн та минь гайхалтай сайхан баярлалаараа. Баяртай. За баярлалаа. Та нарт бас баярлалаа. За. За. Гэлала танд. За тэгээд сэтгэлийн сайхан цацлыг эрхэмсэг шүтэн ижидээ зориулсан охинд нь охиных нь гэр бүл амьдралд орчлон хорвоогийн онцгой дүүрэн бүхнийг хүсье. Дандаа бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон охинд нь хамгаа зэрхэм аз жаргал ивэл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Дандаа гэрэл цацруулан нэмсгэлж яваарай.